хурлын дараа сонсогдож байна уу? Сонсож байна. Аа, их хурлын дараа эзэн гүшүүд Монгол улсын их хурлаас 2021 оны 1-р сарын 15-ны өдөр шүүхэх мэтлээ их зурцэг болсонгүй болсон. Болгосон шүүхийн тухай хуулийн шинжилэн найруулгыг баталж хуулийг 2021 оны 3-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөж байгаа билээ. Улсын хурлын хууль зүйн мангаар оны 2021 оны 6-р сарын 15-ны өдрийг Монгол улсын шүүхийн тухай хуулийн хэрэгжилтийг хангах тухай 13-р тогтоолоор Монгол улсын шүүхийн тухай хуулийн шинжилэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах арга хэмжээ авахыг засгийн газар таалгасан бөгөөд хуулийг хэрэгжүүлэхэд учирч буй дараах хүндрэл бэрхшээлийг шийдвэрлэх үүднээс Монгол улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төсөл дараах асуудлуудыг тусласан. 1-р коронавирус цар тахал түүнчлэн засгийн газраас өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжсэн хугацааг 2021 оны 6-р сарын 30-ны өдрийг хүртэл сунгасантай холбогдуулан Монгол улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн 1-р зүйл заасан нийт шүүгчийн чуулганыг зохион байгуулах боломжгүй нөхцөл байдал үүсэж байгаатай холбогдуулан өнх хугацааг өөрчлөн холбогдсон гарах зардалшлыг хариуцах субъектийг тодорхой болгох өөрчлөлтийг тусгалаа. 2-р Монгол улсын шүүхийн тухай хууль заасан шүүхийн ерөнхий зөвлөл болон шүүхийн сахлын хорооны шүүгч бус гишүүнийг сонгон шалгаруулах зохицуулт нь Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 21 оны 3-р дүгнэлтээр Монгол улсын үндсэн хуулийн зөрч үндсэн хууль зөрчсөн гэж үзсэн тул Монгол улсын үндсэн хуулийн цэцийн эцсийн шийдвэр гарах хүртэл сонгон шалгаруулалтыг зохион байгуулах боломжгүй нөхцөл байдал үүсэж байгаатай холбогдуулан зохион өөрчлөлтийг тусгаа. Түүнчлэн хууль орнуудын уялдаг хавх үүднээс коронавирус халдварт цар татлаас өртсөн сэргийл тэмцэх нийгмийн эдийн засгийн үзүүлэх сөрөг нөлөөлөлийг бууруулах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулаа. Хуулийн төсөл батлагдсанаар шүүх эрх мэдлийн шинтгэлийг гүнзгийрүүлсэн Монгол улсын шүүхийн тухай хуулийг хэрэгжүүлэхэд учирч байгаа хүндрэл бэрхшээл арилж хуулийг нэг мөр хэрэгжүүлэх нөхцөл бүрдэнэ. Хуулийн төслийн үзэл баримтс болон хуулийн төслийг хэлс хэсгийг шийдвэрлэж өгнө. Анхаарал хандуулсанд баярлалаа.